Ханиад камерын дэлгэцэнд өрцөн үед Кагоци бидэнд туслахаар ирлээ. Өвчин ихт болон хожуу аль ч үед эмчилгээний үрдүүтэй. Насан туршид болон 3 стейшнесний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоци. За үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. 2018 оны 6 дугаар сарын 15-ны өдрийн баасан гараг байна. Улаанбаатар хотод орон 18 цаг тэг 1 минут. ТV студийн 1-р сувг радио FM 103.6 дэлгүүрүүд хамтарч энэ цаг мөчид Монгол комментиг орон даяар хүргэх гэж байна. TV's Mongolia page энэ цаг мөчөөс дэлхийн өнцөг болон бүрт суугаа Монгол зон олонд Монгол комментиг лайв хэлбэрээр түгээж байгаа гэдгийг тодотгохын үзэгч та бүхэн өөрсдийнхөө үзэл бодлын эндэрт тавтаамарл 7 хоног бас нэлээд ачаалттай асуудалтай өндөрлөх тийшээгээ орлоо. За өнөөдөр яригдах хилэгдэх гол асуудлуудыг цахим тэргүүлэгч мэдээллийн бие фотосуудын нүүр утаснаас үзэгч таны санал оролцоотой ярив. За баасан гараг захидлын өдөр гэдэг утгаараа өнөөдрийг бас Монгол комментэд хаягдж байгаа захидал дээр түшгэлсэн хэлбэрээр явуулвал ямар вэ гэсэн бодол байна. За өнөөдрийн дугаарын хувьд бол спужа маань нэг өдрийн чөлөөтэй. За миний биеэс ганцаар хөтлөн хүрэх нь ганцаарч явах уу үзэгч та бүхэнтэйгээ хамт бас л олоолал байгаа. Өрөөг минь харин намайг дэмжиж хамт хэлээд өгөөрэй. Монгол комментэд нэгдэцгээе. За хэд хэдэн үйл явдлыг би маш товчхон хэрэгтэй ач холбогдолтой гэсэн ийм одоо зүгээр юу гэдэг өөрийнхөө хандлагаараа сонгож авсан мэдээллүүдийг захин сайтуудын бичиж нийцснээр аль болох товч тодорхой байх зарчим дээр тулгуурлаад хүргэе. За үлдсэн цаг хугацаанд бас Монгол комментэд хаяглах сан сэтгэгдэл захидлуудыг түлхүүтэйхэн уншиж дуулгах юу гэсэн бодолтой байна шүү. За ийм байна. Өнгөрөх өдөр манай бас дэлхийн донорын өдөр гэж байдаг юм байна. Энэ өдрийг тэмдэглэн өнгөрүүлж за бусдад цусаа бэлгэлдэх энэ үйл хэрэгт бас өч олон жил маш олон литр цусыг хандуулсан ийм доноруудыг хүлээж авч хүндэтгэл үзүүлсэн юм байна. Би зүгээр энэ мэдээллийг яагаад онцолж байгаа юм гэхээр сүүлийн жилүүдэд бас одоо юу гэдэм дандаа л бүх зүйл муухай, бүх зүйл буруу, муу тийшээгээ эргэцэн ийм хандлага бас байхгүй. За сүүлийн жилүүдэд энэ цусаа бэлгэлэх, бусдын амь насыг аврах энэ үйл хэрэгт өөрийнхөө алтан халуун цусаа бэлгэлэх энэ хандлага агуулгын хувьд нэлээд өссөн үзүүлэлттэй байдаг юм байна шүү. Тэгээд энэ бол нийгэмд ухамсар сэтгэлгээнд Монгол зон олонд одоо бие биенийхээ төлөө хийж хэрэгжүүлж байгаа маш томоохон ийм одоо юу гэдэг өгөөмөр сэтгэлийн илэрхийлэл гэдэг агуулга хандлагаар нь би үнэн цэгмэний өнөөдрийн нийтлэлээр Монгол комментиг эхлэе гэж бодсон юм. За ийм гарчигтай байна лээ. Хариу нэгдэхгүй доноруудыг алдаршуулах гэсэн гарчигтай үнэн цэгмэний нийтлэл байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас жил бүрийн 6 дугаар сарын 14-ний өдрийг цусны донорын дэлхийн өдөр болгон тэмдэглэдэг. За манай улс тэр цагаас хойш буюу 2004 оноос эхлэн энэ өдрийг тэмдэглэж байгаа. Энэ үеэр бусдын амь насыг аврахын төлөө цусаа бэлгэлдэг ачтан доноруудын ариун үлсийг сурталчлах, тэдэнд талархал илэрхийлэн алдаршуулдаг гэж байна. Цус хэлбэл судлалын үндэсний төв олон улсын жишгт нийцсэн цус цуглуулах, шинжлэх үйлдвэрлэх, хадгалах, шин техник технологиг нэвтрүүлэх шаардлагатай цус тусан бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн эмчлүүлдэг эмнэлгүүдэд нийлүүлж байгаа тус төвийн захирал Эрдэнэ баяр бас энэ үеэр ийм зүйлийг онцолсон гэж байна. За иргэд олон нийтийн зүгээс Монгол улсад өдөрт 100 орчим донор цусаа тогтмол өгж яадаг. За эмнэлгүүдийн хэрэгцээг хангана гэсэн ийм тооцоолт байдаг гэж байна. За одоогор бол 20 гаруй мянган донор цус тусан бүтээгдэхүүнээ бусдад бэлгэлсэн 30 гаруй мянга болж өссөн ийм үзүүлэлттэй байна гэдэг мэдээллийг онцолсон байлээ. Тэгэхээр хинд ч бас хэлж ирдэггүй гамшиг зовлон осол эндэгдлийн үед бол одоо хүний алтан амийг аврах анхан шатны тэр тусламж нь бол цус байдаг. Тэгээ цус алдалтын үед бол үндсэндээ донорууд 30 минутанд 3 хүний амийг аврах боломжтой байдаг гэсэн ийм тооцоо байна шүү. 10 минут тутамд нэг хүний амийг аврах ийм алтан боломж бол цус бэлгэлэх энэ сайхан сэтгэлд чинь байдсан байна гэдгийг бас танд бас ойлгуулж хэлэх нь зүйтэй баг. За Монгол улсад бас хамгийн их цус бэлгэлсэн, хамгийн олон хүний амийг аварсан алтан донор бол 100 гаруй литр цусаа бусдад бэлгэлсэн ийм одоо гайхамшигтай тоо мэдээлэл бас энэ нийтлэл дээр байна лээ. За ингээд Монгол хүнийхээ төлөө зүтгэж байгаа энэ үлийг би бас өнөөдрийн Монгол комментээр нэг алдаршуулъя гэж бодоод. За хэсэг хугацаанд л яригдсан юм да. Өнөөдөр их хурлын чуулганы нэгдсэн уралдаан дараа их олон асуудал авч хэлсэн. Зөв иргэдийн их сонирхож байсан нэг зүйл дээр бол их хурлын дарга цэг атгачих шиг боллоо. За Монголын парламент бас хэд хэдэн асуудлыг хэлцэж явах үеэр төрийн ордны энэ ардах цэцэрлэгийг нээлттэй болгочвол яад юм бэ гэдэг их хурлын гишүүдийн зарим нэг гишүүдийн санаачлагыг хот дүүргийн удирдлагуудын гаргасан санаачлагыг их хурлын дарга бол үндсэндээ дэмжсэн байна. За энэ парламент завсарлахаас өмнө буюу энэ 7 дугаар сар улсын баяраас өмнө төрийн ордны ардах энэ цэцэрлэгийг олон нийтэд нээлттэй болгоо гэсэн ийм чиглэлийг их хурлын даргын зүгээс өглөө гэсэн мэдээлэл Eagle цэгийн сайт дээр байна. Улсын хурлын чуулганы өнөөдрийн хурлаан эхэлсэн хэлцэх асуудалтай холбогдуулан гишүүд саналаа хэлэхээр улсын хурлын гишүүн мөнх оргил хурлын даргад хандаж ийм зүйлийг асуусан гэж байна. Энэ төрийн ордны арын цэцэрлэг түрээдэн олон нийтэд нээлттэй болгох саналыг сарын өмнө гаргасан. Тэгээд төрийн засгийн хамгаалтын газарт хандсан 5 дугаар сарын 17-нд төгсөн албан бичигт одоо болтол хариу өргөхгүй байна. Энийг судлаад шийдвэрлэж өгөөч гэдэг ийм зүйлийг хэлээд
За их хурлын даргуул хариуд нь энэ одоо тийм төвөгтэй асуудал биш. Төрийн ордны ардлын цэцэрлэгийг бол иргэдэд нээлттэй болгоё. Хүссэн иргэд нь хотын төвдөө бас цэцэрлэгт хүрээлэн хомс олдохгүй байгаа учраас энэ төрийн ордныхаа ардлын цэцэрлэгт хүрээлэн бол иргэдэд нээлттэй байдлаар ашиглуулъя. Хамгийн гол нь одоо харуул хамгаалалт, тогтчлт үйлчилгээ, иргэдэд үйлчлэх ая тухтай тийм орчин нөхцөлийг нь бүрдүүлэх тал дээр за энэ төрийн засгийн хамгаалтын газарч хот дүүргийн удирдлагуудаж ийм санаачлагыг гаргаж байгаа их хурлын гишүүдч бас хамтарч ажиллах зүйтэй байх гэсэн ийм саналыг бас хэлсэн юм билээ. Өөрөөр хэлэх юм бол төрийн ордны ардлын цэцэрлэх хүрээлэн, үндэсний цэцэрлэх хүрээлэнтэй адилхан тогтчлттой бас одоо ийм бага оврын одоо хотын төвийн төвлөрсөн хүн ам ихээр төвлөрсөн энэ хэсэгт зөвхөн одоо скватрын талбай дээр хүүхдүүдэд дугуй унуулж зугаацуулах биш. За гэр бүлээрээ бас энэ төрийн ордны ардлын цэцэрлэх хүрээлэнд амралтынхаа өдрүүдээр саатах тухлах тийм боломж олцоо бүрдэж ийн гин. За ийм мэдээллийг ийгэлцэг юм байна. За жижиг гэхгүй л одоо зөв санаачлагыг амхантаа алдаршуулах гэж хичээгээд байгаа юм шүү. Жорлон хүртэл ярьж ийн гэ зарим нэг улсууд бас шүүмжилж ийн лээ. Ярина л хүнд хэрэгтэй л бол энийг ярихаас арга байхгүй. Маш олон жил яригдж байгаа нэг тулгымцсан асуудал Хөвсгөл аймгийн хэмжээнд шийдэгдэж байгаа. Энэ бол хатгал орчим, Хөвсгөл далайн, эрг орчимд боловсон 0 бийцэх газрын асуудал байсан. Хүссэн хаа хамаагүй газраас харьдаг бийцдэг. Тэгэд энэ нь бол одоо юу руу шууд орж идэг, Хөвсгөл далаа руу ус руу шууд ордог. Ингээд хөрсөөрөө ингээд нэвчээд бүх бохир нь ямар ч одоо хяналтгүй зутгагдж идэг гэдэг ингээд маш олон жилийн шүүмжил дагуулсан асуудлыг зэгцэлж ийн гин. Жишг жорлон Хөвсгөл нуурын орчинд байгуулсан гинэ. Тэгээ байгалийн үзэсгэлэнт газар тусгай хамгаалттай газарт хамаардаг. За гэвч тэнд хүссэн хэн боловч жуулчны бааз нэртэй хідэн гэр нөхөн жорлон барьчаад аялал жуулчлалт хөгжүүлж байна гэж ярьдаг. Гэхдээ гол асуудал болох энэ бийцэх газрын асуудлыг шийддэггүй гэж байна. За энэ жилээс бол бийцэх газрынхаа асуудлыг шийдээгүй одоо амралт зугаалгын бүс гэж хэлэгдэж байгаа аялал жуулчлалын баазуудыг үйл ажиллагаа явуулах эрхийг нь цуслах хүртэлх хэмжээнд арга хэмжээ аавна гэж байна. За ингээд одоо юу гэдэг нь төр засаг нь бас төр засаг шиг байгаад орон нутгийн удирдлагууд нь бас дарга удирдлага шиг байгаад энэ хувь хувьсгалын иргэд олон нийт байгууллагатайгаа ойлголцоод ингээд явхад бол бас байгаль орчноо хамгаалах энгийн жижигхэн зүйлийг бол заавал одоо хүчлэхгүйгээр хийж шийдэж болдгийм байна гэдгийг л харуулж ин л. За ингээд энийг бол бас аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. За ялангуяа Хөвсгөл хатгал тусган орчимд байгаа жуулчны баазууд бол ажил хэрэг болгоод явах ихнийх нь ашиглалтанд орсон маш сайхан одоо юм боловсон жордон үйл ажиллагаа нэгэд үйл ажиллагаагаа явуулж байгаа энэ жуулчны баазд суйрлагдсан байна. Шуурхай цэг юм байна. Арслын мэн өнөөдрийн мэдээллийг онцлог мэдээллийг нийтэд дуулгалаа. Оюутлагын асуудлаар маргаан дагуулсан хуулийн төслийг улсын хурал буцааж байгаа мэдээлэл Арслын мэн их сурвалжтай онлайн тавигдж байна. Аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн үзэл баримтлалыг улсын хурал хилцэх шаардлагагүй гэж үзээд 55% саналаар хууль санаачлагчдад буцааж байна. За хуулийн төсөл жилийн 1.5 тэрбум төгрөгөөс бага орлоготой аж ахуйн нэгжийн татварыг 90% хүртэл хөнгөлөх, орлогын татварын босгыг 6 тэрбум төгрөг болгож нэмэгдүүлэх заалтуудыг тусгасан. За ингээд энэ татварын хуультай холбоотой асуудал хилцэгдэжсэнтэй нэмээд энэ оюутлогын асуудалтай холбогдсон асуудлыг буцаагаад хууль санаачлагчдад нь хөргүүлэхээр болсон. Энэ бол одоо тодорхой хэмжээнд лоббины асуудал ард нь явж байна. Их хурал төр засгийн түвшээдийг бас энэ Риотинто компани зүгээс одоо лоббидах ийм хандлага агуулга анзаарагдаад эхэллээ гэдэг мэдээлэл байна. За энэ дээр улсын хурлын гишүүн улаан бас мэдээ цэгмэн дээр байр суурь илэрхийлсэн байна лээ. Асуудал Арслын мэний ярилцлагатай холбогдуулж байгаа. Риотинтогийн Монгол дахь захирлаар ажиллаж байсан хүн гишүүд рүү лоббидах бичиг илгээсэн гэж. За энэ мэдээ цэгмэн дээр их сурвалжтайгаа байгаа ш. Одоо юм дэндүү цагаан дагарж байгааг л илэрхийлж байгаа. Гишүүдийг лоббидах бичгийг явуулж шít. Риотинтогийн Монгол дахийн захирлаар ажиллаж байсан хүн. Хуулийн агуулгаар үзвэл оюутлогын компани татварын хөнгөлөлтөд хамрагдана. Хөрөнгө оруулалтын гэрээнд татварын талаар тусгагдсан асуудлуудын 3-1 нь хамрагдахаар болж байна. Үүнд чамгүй хэмжээний татварын хөнгөлөлт идэлхээр нөхцөл байдал тусгаж байгаа. Тодорхойгүй заалтууд ч байна. Тухайлбал зардлаа нотлоогүй байсан ч татварт оногдуулах орлогоос хасч тооцсон гэсэн заалт. Өөрөөр хэлэх юм бол энэ татварын асуудал чинь хитрхийх тийм төржсөн өнгө аясыг ардаа агуулж байгаа юм биш үү гэдэг хандлага явж байгаа. Оюутлогын компани зүгээс их хурлын гишүүд рүү лоббидах гэсэн ийм бичиг хургуулж байгаа нь хүртэл энэ хуулинд нөлөөлөх гэсэн оролдлогоо гэсэн ийм тайлбар их хурлын гишүүдийн зүгээс хургуулж байна. За нөгөө талд нь бол бас одоо их хурлын гишүүд бас өөрсдөө энэ асуудлыг хэр зэрэг судалж иргэд олон нийтэд ямар хөө хэмжээний мэдээлэл олгож байгаа юм бэ гэдэг зүйлийг нэгж эхэлж байгаа. Риотинто гэдэг компани энэ даврал үнэхээр ингээд яваад авах юм үргэлжлээд. Иргэн аж ахуй нэгжийг бариад, нэрийг бариад, иргэн аж ахуй нэгжийн нэрийг бариад Риотинтогийн
хүсэл ёсоор биелж явах энэ хандлага Монголын парламентод хэдэн жил үргэлжлэх юм бэ гэдэг асуудал хүртэл яригдж байгаа. Уг нь болвол одоо энэ татварын орчинд хийгдэж байгаа энэ шинжилгээ татварын энэ хууль бол иргэд олон нийтэд маш хэрэгтэй л яг цаг үеийн шаардлагатай ийм асуудал байсан. Аргагүй ихэнд ийм нөхцөл байдал дээр л хүрж байгаа ийм мэдээлэл өнөөдөр мэдээ цэгийн сайтын их сурвалжтай байж байна. За өнөөдөр бас одоо халуухан үйл явдал улс төрд өрнөж байгаа. Тэрний үхээр Улсын хурлын гишүүн оюун эрднийг авилгатай тэмцэх газраас дуудсан. Авилгатай тэмцэх газраас дуудаж байцаалт мэдүүлэг авсан, тайлбар авсан. Энэ тайлбарыг юутай холбогдуулж авч байгаа юм гэхээр Улсын хурлын чуулганы нээлттэй сонсгол гэдэг юм хэлэлцэгдсэний дараагаар Улсын хурлын гишүүн Батзамдан, Улсын хурлын гишүүн Луувалд, Улсын хурлын гишүүн оюун эрдэнэ нарыг хуц гэдэг хүн авилгатай тэмцэх газар төгсөн. Энэ сонсголтыг хийхдээ одоо хууль зөрчсөн, нэр хүндэд халдсан гэдэг ийм байдлаар их хурлын гишүүдийг элчин сайдаар томилогдохоор яригдж ирсэн хуц гэдэг хүн авилгатай тэмцэх газар шалгуулахаар өгсөн. За ингээд өнөөдөр энэний мөрөөр авилгатай тэмцэх газар Улсын хурлын нэр бүхий 3 гишүүнээс гурван гасан тайлбар аваад дуусчихна. Энэ богино хугацаанд. Гэтэл оюун эрдэнэ гишүүн 60 тэрбумын асуудлаар хурцыг гомдол гаргахаас хэдэн сарын өмнө авилгатай тэмцэх газарт хандаад нэг ч алхам хийгээгүй, нэг ч хүнийг дуудаж байцаалт мэдүүлэг аваагүй, тайлбар аваагүй. Энэ хэрэгтэй нэр холбогдоод байгаа их хурлын дарга мегомби инх холтыг хүртэл одоо ямарваа нэгэн байдлаар тайлбар өгөөч гэдэг ийм хүсэлт шаардлагыг хүргүүлээгүй. Тэгэхээр өнөөдрөөс эхлээд Улсын хурлын гишүүн оюун эрдэнийн хувьд бол би Улсын хурлын чуулганыг ингээд орхиж. Гэхдээ яг үхээр Улсын хурлын дарга инх холтыг 60 тэрбумынхаа асуудлыг цэгцэлтэл дахиж би парламентын хуралдаанд суухгүй гэсэн ийм хатуух үгийг хэлээд танхимыг орхисон байна. За авилгатай тэмцэх газрын үүдэнд бол хэвлэлийнхэнд ярилцлага өгсөн байсан. Энэ өдөр мэдээллийн хөтөлбөрийн 19 цаг 30 минутын мэдээгээр гарна. Их сонин нөхцөл байдлууд үүсэж штэ. Хурц гэдэг хүн их хурлын гишүүдийг АТ-гээд өгөхөр АТ-гээ хурцын гомдлоор их хурлын 3 гишүүнийг дуудаад байцаадаг. Их хурлын гишүүд их хурлын одоо нэр бүхий улсуудтай холбоотой дарга удирдлагуудтай холбоотой 60 тэрбумын хөдлөшгүй баримтыг авилгатай тэмцэх газарт өгөөд энийг шалгаж өгөөч, шийдэж өгөөч гэхэр зэрэг өнөөдрийг хүртэл арга алхам хийдгүй ийм нөхцөл байдал манай АТ-гээд байна гэдэг ийм зүйл ярьж байгаа. Энэ Улсын хурлын дарга 60 тэрбумын асуудлаа шийдвэрлэхээс нас би чуулган цуухгүй гэсэн гарчигтай гөөгөөний нийтлүүлж байгаа. Улсын хурлын гишүүн, Улсын хурал дахь авилгын эсрэг лобби бүлгийн ахлагч оюун эрдэнэ өнөөдөр авилгатай тэмцэх газраас дуудсны дагуу 15 цагт очиж мэдүүлэг өгсөн. Батцамд нарын Улсын хурлын гишүүд өнгөрсөн үйл хурцын асуудлаар нээлттэй сонсгол хийсэн. Энэ үеэр оюун эрдэнэ гишүүн хурцын эсрэг байр суурь илэрхийлсэнтэй холбоотой АТ-гээс дуудсагч. Тэр бээр стандарт банктай холбоотой асуудлыг АТ-гээ шалгаад дудлаа. Яагаад энэ асуудлыг одоо хүртэл төдгөлзүүлээд яваад байгаа юм? Эрдэнэтийн 49% дуйлаантай холбоотой асуудал Улсын хурлын шийдвэр гараад байхад мартагдах шатанд орлоо. Энэ асуудал авилгатай холбоотой эсгэд яагаад одоо хүртэл тайлбар өгөхгүй байгааг асуусан. Дуйлаант 60 тэрбумын хэрэг юу болов? Өнөөдөр би нэг зүйлийг илэрхийлье. Монголын нийгэмд нэг хэсэг дуйлаан гаргаад мартагддаг боллоо. 60 тэрбумын хэрэг гэх маш бодиттой бичлэгтэй хэргийг авилгатай тэмцэх газар шалгасан хэрв энэ хэргийн нэг бүрэлдэхүүн хэсэг нь авилгатай тэмцэх газар өөрөө биш юм бол одоо энэ хэргийг шалгаж цэг тавиач гэсэн байр суурийг илэрхийлж байна. Хэрвээ энэ асуудлыг шийдэж нэг талд нь гаргахгүй бол Монгол улсын парламентод үргэлжлүүлэн суухгүй гэсэн байр суурийг илэрхийлээд явсан. За видео мэдээтэйгээ текст бичвэртэйгээ Google цэгийн сайтаас үзэгч тав хүн бас их сурвалжтай нь үзэж болно. Ер нь Монголын парламент цэвэршээгүй юм байна. Олонх болоод ч асуудал ойлголцож чадахгүй явсан байна гэдэг ийм үйлдэл агуулгынхаа хувьд өдөр тутмын анзаарч байна л. Монгол ардын нам доторх ийм юу гэдэг хатуу ширүү уур амьсгал өнөөх хүртэл цэгцрэхгүй байгаа юм байна. Хэдий одоо юу гэдэг энэ 33-ын 32-ын гэдэг ийм бүлэг байхгүй бид эвлэрсэн нэгдсэн ойлголцсон гэж ярьж байгаа боловч намын одоо жирийн бас одоо юу гэдэг шудраг гэж харагдах их хурл дахь авилгатай тэмцэх газар авилгын эсрэг лобби бүлгийг хариуцж байгаа гишүүн нүүрээ авилгатай тэмцэх газар дуудаад байцаагтад явж байгаа нөхцөл байдал нүүрөө улс төрийн одоо ялангуяа эрх барьж байгаа энэ хэсэг бүлгийн нөлөөлөл байна л гэдгийг л баталсан үйл явдал болоод байгаа ш. Монгол ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга гамраа хязгаарлан сүүлийн үед бас яг нам дотор байгаа ийм уур амьсгалыг ил талд олон хэлбэрээр илэрхийлж байгаа. Эрдэнэттэй холбоотой, Эрдэнэтийн 49%-тэй холбоотой асуудал, Эрдэнэт үйлдвэрлэлт хийж байгаа халаас илгээд дарга удирдлагуудыг тойрсон асуудал дээр Монгол ардын намын гинсек байр суурийг илэрхийлсэн. Хэрвээ шаардлагатай гэж үзвэл энэ асуудал дээр ард иргэдийнхаа дэмжлэгийг авахаас өөр аргагүй гэж. Өөрөөр хэлэх юм бол ардын намын дэмжлэг бол байхгүй боллоо. Энэ бол үндсэндээ бүтэхгүй зүйл боллоо гэдгийг илэрхийлж байгаа агуулга болов гэж харагдаж байна. Ардын нам 100% сэтгэлээ гаргаж энэ шударгасны төлөө тэмцэж байгаа тэмцэлд бол нэгдэхгүй нэ. Ард иргэдтэйгээ нэгдий гэдэг байр суурийг илэрхийлсэн. За өнөөдөр бол бүр одоо нөхцөл байдлыг ил хэлсэн мэл. 24 цагийн сайт дээр байна.
Монгол Ардын намын ерөнхий найрын бичгийн дарга амар баясгалан Монгол Ардын нам манангаас салах цаг болсон. Өөрөөр хэлэх юм бол Монгол Ардын нам өнөөдрийг хүртэл сөрөг хүчнтэйгээ бусад улс төрийн хүчнүүдтэй эвсэн нэгддэг, бүлгэлж практикладаг, амбиц албан тушаалаараа хэлхэлдэж холбогддог, лоббиддаг, төр төсвийн тендер төсөл хөтөлбөрүүд дээр халаас хитвчээ нийлүүлдэг ийм нөхцөл байдал байгаа юм байна. Албан тушаал дарга зэрэг томдох, халах, солих асуудал дээр хүртэл манан бүлэглэл өнөөдрийг хүртэл энэ улс төрд хүчтэй ноёлж гэнэ гэдэг нөхцөл байдлыг илэрхийлсэн. Манан бол Монгол Ардын нам биш шүү гэдэг ийм байр суурийг намын ерөнхий найрын бичгийн дарга амар баясгалан илэрхийлсэн байл. Монгол Ардын нам бол манангийн нэг хэсэг биш, манан өөрөө Монгол Ардын нам биш гэдэг ийм байр суурийг илэрхийлсэн мэс. Тэгээд Монгол Ардын нам манангаас салах цаг болсон. Өөрөөр хэлэх юм бол энэ бүлэглэлээс энэ улс төрийн хүч ангиж явах хэрэгтэй болсон. Гэхдээ 32 33 гэж аль нь үлдэж хэн явах яах гэдэг сонголт бол өөрсдөө тэр улс төрийн хүрээндээ байгааз ямар ч байсан төрийн эрх баригчийн улс төрийн хүчин дотор ийм асуудал байна гэдгийг намын гинсек одоо гол галтгоо барьж байгаа хүн илэрхийллээ дээ. За энэ мэтийн мэдээлэл үйл явдлуудыг улс төрийн хүрээлтийн гол халуун сэдэв болгоод үзэгчдэд дуулгачи. За эргээд би бас ТВ-с Монголын пэйжэд хаягалж хандаж байгаа санс сэтгэлдлүүдээс хэсэг уншихгүй бол болохгүй. За ийм байна. Ямар ард түмэн байна? Төр зэсэг тийм байна гэж ярьдаг. Энэ уу хараал хэцүү хоёр намыг сонгож зовцоох юм бэ? Харанхуй бүдүүлгүүдээ л гэсэн байна. Их хурлын гишүүдийг хатуу хуйлтай болгомоор байна. Нэг том номчнууд эд сонгуулаар ард түмнийг долоож үнсээд салдаггүй гарсан өнөө матчаад байх юм ард түмэн нэ. 24 дугаар сургууль дээр арай дэмдэж байна. Тэр хин гинэ? Сурагчийнхаа өмнө хариуцлага хүлээсэн хүн байна уу? Илбэгд орж Монголд байна уу? Гадагшаа гарахгүй байх ёстой. Хугацаа байдгийг мэдэж байгаа юу тэр? Ерөнхий сайтаас буугаад гадагш явж байсан шүү дээ гэж байна. Оюун эрдэнэ гишүүнд амжилт хүсье. Сонгуулиар олигарх дүүрчдийн мананг сонгоход болцгоо ил доол гэж байна. Баян зүрх дүүрэг газрын албад дараггүй, засаггүй юм чинь яаж ажилд явах юм бэ? Төрдөө хилээч. Манайхан сэтгэлээ товчлолгүй уншихад амар кириллээр бичээрээ уриалж байна шүү. За энэ чи ямар аятайгаа уриалгүй. За эрүүгийн хуульд нэмэгдүүлэлтд оруулах асуудал өнөөдрийн хуралдаанаар хилцсэн болов уу? Өсвөр насны хүүхдийн эрх зүйн байдлыг хэтэрхий дордуулсан хууль баталсан үүний хор уршгаар 70 гаруй хүүхэд хоригдож байна. Эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлтийг их хурлаар хурдан хэлэлцэх талаар уламжилж өгөөч гэсэн байна. За фэйсбүүкээр яваад байгаа жаахан хүүхэд зодоод байгаа бичлэг юу болсон бэ? Тэр навч хуулийн байгууллагад шилжсэн үү? Тэр албан ёсоор цагдаагийн байгууллагаас тайлбар мэдээлэл хийсэн шүү дээ. Монголд биш ээ. Энэ энтгэг улсад болсон шүү гэдгийг яг тайлбарлаад цагдаагийн ерөнхий газрын хэвлэл мэдээллийн албанаас нийтэд мэдээлэл өгсөн дөө. Хүн чанар, хүн хүнээ гэх сэтгэл огтхон жалгаа. Энэ үнэн шүү л гэж байна. Бид чинь эвнэгдлэл, хүндлэлгэж алах, ах хүнийг дайрч унгаал явчихна. Уг нь ахмад хүнийг зүрхтөө хүртэл зөвшөөрөл авдаг байсан одоо хүний мэс чанар гэж алах ард түмнэ хүн бүр өөрөөсөө шинжилтээ эхлэе гэсэн ийм уриалга байна. Баян зүрх дүүргийн газрын ажлаа хийхгүй байна гэж байна. За альва юм багасаа эхэлнэ зөв байгаа гэж байна. Сайн байна уу? Та хоёрт энэ оройны халуун мэндийг хүргэе. Тэтгэврт гарах гэж байгаа. Ээжүүдэд хүүхдийн тоогоор 1.6 жил нэмнэ гэсэн юу болсон бэ? Энэ талаар асууж давлаад тодорхой мэдээлэл өгөр. Энийг хэвээр дуулаг юм байна. Тодруулъя тгий. За гүрс орон захиралтай нарны хүү сарны охин компани хямдхан хүү багтаа орон сууц барина гэд хүмүүсээс захиалга аваад хүмүүсийн мөнгийг коллектож аваад байна. Үүнийг зогсоомор байна гэсэн. За баримт нотлохотой асуудлыг яриарай. Нойл хог хаягдлаас эхэлж ярих хэрэгтэй байна. За Солонгосоос дандаа үздэг шүү. Цагаа жаахан нэмэгдүүлэх талаар бодоорой. За бодож байгаа. Төрийн ордны арын цэцэрлэг бидний бага наснд нээлттэй л байсан. Ажил хийлгэгчээд цалингаа өгөөч. Орой минь ганцтай чинь ганцаардахгүй хөө. Сэтгэлээ боломжоор уншаад байгаараа дүүмэн. За уншиж байгаа. Монголд 22 сая төгрөгийн цалинтай төрийн өмчийн ерөнхий боловсролын сургуулийн захирал 9 саяын цалинтай менежер байна. Энэ шударгууд. За энэ чи юу гэсэн үг юм? Энэ байхгүй. Монголд төрийн өмчийн 22 сая төгрөгийн цалинтай сургуулийн захирал байхгүй. Би бол одоо төрийн өмчийн бол ийм сургуулийн захирал байхгүй. Ёстол дуудаг. Өвчтөй байгаа хүмүүсээ тоохгүй байна энэ төрөл гэж байна. Та синэг телевизийн нэвтрүүлэгчийн бичлэгийг үзсэн үү? Арай л юм аа гэж үгүй. Сурвалжлаад өгөөрэй хоёроо. Энэ бол хавдартай хүнээ зүгээр л хөсөр хайж байгаа хэрэг шүү л гэж байна. Ямар асуудал байсан юм бэ? Сайн байна уу? Танд ажлын амжилтыг хүсье гэсэн байна болроо гэдэг. За одоо ингээд дээрээс уншдаг тий. За Солонгост байгаа. За цагаа нэмнэ гэд байн худлаа ярих юм аа. Нэмсэн юм аа манахаа. 18-аас 19 цаг хүртэл бүтэн 1 цагийн эфир үзэгч таа хүнд хүрч байгаа маа.
арга байхгүй чинь одоо хувийн хөвшил телевизийн байгуулах штэ. Бид энэ нэвтрүүлэг дундуур явдаг байсан бүх рекламыг байхгүй болгочихсон юм аа. Тэгээ одоо бол цэврээр нэвтрүүлэг бол 45-аас 50 минут үзэгч та бүхэнд хүрж байгаа штэ. За нодон төмөр гарахад ард түмэн албан байгуулах хандив тусламж өгөөд бараг нислэг дэрэг авахар их мөнгө цугларсан тэр яатсан байл гэж байна. За энийг онцгой байдлын байгууллагаас асуух хэрэгтэй баг. Амжилт хүсье гэж цагаан нэмнэ гэд байн хутлаа ярьдаг л гэсэн сэтгэгдэл. За цусаа хаана очиж өгдөг юм бэ? Утас нь байна уу? Цусны төв дээр өгнө штэ. Солонгост байгаа оюутан эмэгтэйчүүд за энэ бие үлдээд байна гэж энэ худлаа байлгүй дээ. За амжилт найзаа гэж байна. Бэлгээ чи бол сайн сэтгүүлч Монгол улс олон сайн сэтгүүлч нар ард түмэн одоо улс их орныхоо төлөө тэмцвэр байна гэж байна. Баярлалаа танд. Ахандуудаа хүндэтгэж сурцгай залуусаа сайхан сайн байна уу? Хоёроо та хоёр шүү гэсэн байна. Сайн л байна. Газрын дорох баялагийг газрын дээрх диваачин болгож чадахгүй юм бол жирийн иргэдийн амьдралыг битгий там болгоод бай. Бүү гай бол гэж. Өөрөөр хэлэх юм бол бэлчээрийг минь бүтүүлдэг гэтгэл гэж. Босоох Монголд нэгдэж хүмүүсээ их хурлыг тараацгаа яриад байхаар нэгдэцгээе гэж байна. За өвчтөө байгаа хүмүүсээ анхаараач. Хувьцаагаа амируулаач 75. Хай муу аав ээж хоёр байн үздэг нэвтрүүлэг шүү. Манай аав ээж хоёр байн үздэг нэвтрүүлэг шүү. Амжилт гэж байна. Баярлалаа. За хуцын ард хэн байна? Авилгатаа тэмцэх газар үнэхээр хинд үйлчлээд байгаа юм байна гэж энийг мэдэхгүй. Одоо ард түмнээ бидний өмнөөс шудраг ёсны төлөө тэмцэх дуу хоолойгоо илэрхийлж байдаг гишүүдийг намнаад эхлэлээ шүү дуурчиж чинь гэж байна. Хөгсчүүдийн тэтгэврийг нэмээч гэж байна. Энэ хятадууд зайлаач гэж байна. Ямар ард түмэн байна? Тим төр зэсэг бүрдтгэл гэж байна. Их хурлын гишүүдийг хатуу уйлдаа болгоё гэдэг энэ төрөний сэтгэгдлүүд дахиад ирж байгаа юм байна. За ингээд дээрээс ирд юм шүү дээ. Миний сэтгэгдлийг уншсангүй гэж байна. За дахиад бичих. Өвчтөө хүмүүсээ анхаараа гэж байна. За хандаа хайртай шүү үнсий гэж байна. Амжилт улсын хурлын гишүүд үзээрэй гэж байна. За баян зүрх дүүргийн имлэгийг яагаад хувьчилсан юм бэ? Ард түмэн нь одоо яах ёстой юм бэ? Ард өвдөхгүй дүүрэг гэд зарлчих ёстой юм уу? За баян зүрх дүүргийн имлэг харин хувьчлагдсанараа би бол хувьдаа тэгж боддог юм. Менежментийн хувьд бол маш сайн боломжийг болцсон харагдаж байгаа. Тэгвэл энэ чинь дүүргийнхаа бүх түргэн тусламж дуудлага үйлчлэгийг яг үн төлбөргүй авдаг тэр хിവэрэл байгаа юм билээ шүү дээ. Улаан цутгалан яриач гэж энэ бүхий өргөөг шийдэж бөхөө үзмээр байн шүүдээ хилээд өгөөч. Тамхины хууль хэрэгжиж байгаа юм уу? Автобусны буудалд тамхи татсан хүмүүс зөндөө. Баян зүрх дүүрэг газны албаныхан бүр чихвч зүүчээд сууж явах юм аа. Юм асуухаар дуугарч ятсан төрийн албан агчд ч тэл гэж юм. За шүүх цагдаагийн байгууллага хятадуудад үйлчилдэг юм байна л гэж байна. За залдан хитэрлээ шүү. Цагдаа ажиллаа сайн хийгээч. Сайн байна уу? Парк дээр бэрцэн хоёр хүүхэд яасан бэ? Үнэхээр хүнд байна шүү. Улс орон хятадууд их байна гэд ингээд сэтгэгдлүүд ирээд л байна. За би паркийн асуудлыг албан их сурвалжаас авсан мэдээлэлээр үзэгч та хүн зүгээр тодруулаад хэлье. Хоёр хүүхдийн биеийн байдал бол зүгээр харьцангуй гайгүй байгаа юм билэ. За нэг охин бол тэр зөөлөн эдийн бэртэл авсан хүүхэд бол биеийн байдлыг хүндөвтөр байна гэсэн ийм мэдээллийг мэргэжлийн усууд өгсөн. Яагаад энийг ярьж байгаа, яагаад энийг хэлж байгаа гэхээр энэ үүрэг юм аа. Одоо зарим нэг бизнесийн байгууллагууд одоо юу гэдгийг бизнесийн үйл ажиллагаанд халтж байна. Энэ мэтийн мэдээллийг нийтэд их сурвалжгүйгээр ингээд одоо цуурж нэг гар утасны бичлэгийг хүргэснээс ч юм болоод манай паркийг хаачлаа энэ төр гэдэг ийм нөхцөл байдлыг ярьж байгаа. Одоо өөрөөр хэлэх юм бол ийм том ослын дараа парк бусад тоглоомуудаа ажиллуулж явах ёстой байсан гинэ. Зөвхөн тэр гимтсэн тоглоом тэр хэсэг дээрээ л мэргэжлийн усууд дүгнэлт шинжилгээ ямаа гаргаад явах болохоос бүтэн паркийг яагаад хаад юм бэ гэдэг ийм байдлаар эргэж биднэр лүү дайрж юм лээ. Би бол одоо нэг зүйлийг шударга хэлсэн. Энэ үндэсний соёл амралтын хүрээлэн паркийн захирлаа таны хүүхэд байсан бол яах вэ гэдгийг бодорой. Хүний хүүхдэд ялгаа байдаг юм шүү. Энийг битээ тийм муухай хүрэн бөөртөө харж хандаж байгаараа гэдэг нэг зүйлийг хэлсэн. Хамгийн харгас, хамгийн муухай энэ эцэг хүчүүдийн гомдоод байгаа нь хүн чанар гэдэг юм яатсан бэ гэдгийг нэгсэн шүү дээ. Бүхэл бүтэн тоглоомч хугарч унаад бүхэл бүтэн хүний үр хүүхдүүд тэнд чин амь насны эрсдэлд ороод ингэж яхад та нар түргэн дуутахаас өмнө гагнуур дуудсан байсан шүү дээ. Үнэн биз дээ энэ чинь. Энэ хүүхдийн эрүүл мэнд биеийг яаваа гэж хууль хяналт мэргэжлийн усуудын дуудаач хийхээс өмнө хурдан түргэн гагнуур хийдэг ийм гагнуурч байна уу хурдан дууд өөрөөр хэлэх юм бол та нар тэр ослоо нуух гэж оролцсон байхгүй юу? Энд чинь хүн ёсныхоо хувьд байж болж байгаа юм уу? Би тэр бизнесийн чинь зарчмыг бол ойлгохгүй шүү дээ. Мэдчихгүй юм чинь чадахч юм чинь талхацаарч үзээгүй би мэдэхгүй. Гэхдээ хүн ёсны имийг ойлгоно, мэднэ. Бид нар цөөхөл явахгүй юу? Та нар тоглоом гимцэн тоглоомч хугарсан асуудлаа нуух гэж гагнуур дуудсан болохоос биш тэр хүүхдийг яах вэ гэдэг байдлаар асуудалд хандсан бол өнөөдөр аав ээж нь ийм зүйл яриад явахгүй байхгүй. Тэгээ энийг бас бодож ойлгоорой гэдэг үднээс хэлж байгаа шүү. Түүнээс одоо яг нэг ийм ярихаар л бизнесийн байгууллагын нэр хүндэд талдлаа надад одоо үнэндээ парк байхгүй. Танаа парктаа өрсөлдөх одоо юу гэдгийг тийм ашиг сонирхол үнэндээ байхгүй байхгүй юу? Энийг яагаад бодож ойлгодог юм бэ? Мууч сайнч хэвлэл мэдээллийн байгууллага муухай сайхан ч нэг сэтгүүлчэн зэрэг сууж шít.
энийг чи үзүүлэх, харуулах, хэлэх, ярих, сэрэмжлүүлэх, сануулах үүрэг байгаа байхгүй юу? Нэг л их тийм албан тоотоор дарамтлсан, занл хийлсэн ийм нөхцөл байдлаа болоо найзуудаа. Энд ард нь хүн байдаг юм а, амьдрал явдгийн гэдгийг л зүгээр агуулга явд нь хэлэх гэсэн юм. За юу болоод яваа? Ингээд нөгөө юм хөдөлж чинь гэдэг шиг юм болж штэ. За уншаач ээ л гэж байна. За одоо амралт эхэллээ. Эрсдэл суурь амьсгалтай Монгол минь өвөл амраа зунжингаа ажиллалээ. Бид өөрсдөө ажил хийж бас тэмцэх цаг болчихвээ. Урд цагааны урд талын 50 төв урд талын нийтийн талбайг өмчилчүүд машин оруулахгүй байна. Танаа нэвтрүүлгийг 76 том толгойд үзүүлмээр байна. Пүүж ойр ойрхон л алга болоод байна уу да. Яг хаагур яваад байгаа юм байл гэж байна. Уул нь хоёулаа хамт байвал гоё шүү. Тийм ээ тийм. Гэхдээ тэгсэн бас л одоо амьдарч байгаа улсууд дандаа би ганцаараа суудаггүй шүү дээ. Хуучин чинь миний амьдрал ч гэсэн янз янзын нөхцөл байдлууд гарахад пүүж маань ганцаараа их олон хоног л сууж байсан шүү дээ. Тэгэл юм эргээл хариутай л гэдэг л байгаа юм. Пүүж маань ганцхан өдрийн чөлөө авсан эрх даваа гарагт эргээл суучхна. За би өвөр Монголын хүн байна. Би Монголдон хайртай гэж за одоо яста чадны хаднал бичсэн байна да. Өвөр гэж ингэж бичихгүй л дээ. Гэхдээ өөрийнхөө хэмжээгээр дөхүүлээд тэгээд одоо Монгол үндэсний энэ кирилл бичгээр бичих гэж оролдож байгаа оролдлогч өөрөө гоё шүү дээ. Мессенжерээр, Facebook мессенжерээр одоо энэ лайв дээр уугарч Монгол бичгээр босон үндэсний Монгол бичгээр бичиж ирж болохгүй юм чинь. За өөр Монгол хүн бас Монгол комментиг үздэг юм байна. Баярлалаа танд. За хүүхдүүдэд хайрламар байгаа юм да. Арай л хүн чанаргүй шүү гэж байна. Хятадуудыг хөөж гаргая л гэж байна. Замын цагдаа нар зөвхөн торох гэж л ажил хийдэг юм шиг шууд торохчоод зүгтах юм аа. Буруу юм хийсэн би юм уу? Цагдаа та нар юм биш үү? Энэ цагдаа нар үнэхээр хэцүү юм аа. Ажил хийн гэдэг нь зөвхөн торох л ажил юм уу? За сэтгэгдэл сайн уншиж байна. Ийм байвал болж байна. Та хоёр мундаг сэтгүүлчид шүү амжилт гэж баярлалаа. Би баримттай бэлгээд өгнө. 22 сая 1 сарын цалин авдаг. Харгас даам гарцсан 25 жил тасралтгүй захирал хийж байгаа тэтгэврийн насны захирал хинч тэрний өмнөөс юу ч хэлж чадахгүй. Ийм юм байна гэж юу гэдэм бэ? За Батсүрэн Балчин юм аа. 22 сая төгрөгийн цалин чинь жилийн цалин юм уу? Сарын цалин юм уу гэдгээ нэг тодорхойлоод дахиад нэг явуулаач. Тэгээд тэр баримтын илгээгээрээ. За Хөвсгөл аймагт хятад хүмүүс зөндөө байна. Тэгээд бүр ажил хийгээд байх юм аа. Монгол залуучууд ажлын байргүй байх нь аргагүй юм шүү. Сайн уу ёо гэж байна. За Илбэг дорж энх хоёрын хинэн түүхэнд үлдэх ерөнхийлөгч байл гэж байна. Монгол хүний хүн чанар гэж байхгүй болж арайчтай бид ийм удамгүй өвөө эмээ минь хүн чанар хүнийг хардаг хүндэлдэг байсан. Одоо яаж байна? Ухамсар алгаад гэж байна. За сайн байна уу? Хайд гэж байна. Улаан цутгалан ширгсэн байна. Хураашилт их байна. Энэ бүрст амар юм болсон байл шүү дээ. Хит их юм хураашилттай гантай жил хүчтэй аадар бороо орохоор үндсэндээ нөгөө хөрсөндөө шингэж амжихгүйгээр шууд үер болчихдөг юм байна. Тэгээд энэ өнгөрөх өдөр пүүжээ тэр Монгол комментээр ярьж ирсэн. Тэгсэн Булган аймагт болсон тэр нөхцөл байдал Сүхбаатар аймагт болж байгаа үерийг үзүүлжсэн. Тэгсэн Булган аймагт бас үер болоод 6 настай хүүхэд амнасаа алдчихсан ийм тоогүй хэрэг гарсан байна. Тэгээ би аймаг орон нутгийн удирдлагуудад дахиад сэрэмжлүүлээд хилээд байгаа ийм нөхцөл байдал үргэлжлэн гэсэн шүү. Ялангуяа Зүүн аймгийн нутгууд Хангай мөс нутгаар яг ийм хүчтэй дууцахлагантай аадар бороо орно гэсэн төлөвийг хилээд байгаа. Хин сайн бэлтгэлтэй байна. Тэр нь эрсдэл багтаа давдаг шүү энэ цаг үеийн нөхцөл байдлыг гэж байна. За монголчуудаа өөрсдөө буруутай бүх юм 90% нь бидэнд байна л гэж байна. Энэ бүх асуудлууд төр засагт гарсан хар хятадын новчнуудыг төрөөсөө зайлуулахгүй шийдэгдэхгүй. Монголчуудаа нэгдэн босцгоод Монголд яагаад нэг ч үйлдвэр баригддаггүй юм болов? Нэг л сонирн байгаа юм даа л гэж. За уншсан баярлалаа. Хай залуусаа. Би Англид ажилд амьдардаг үргэлж Монгол комментиг байнга үздэг. Монгол улсын их хурл юу хийгээд байна? Оюутлагын асуудал Эрдэнэтийн 49-51 гээд иргэний сэтгэгдэл тасарсан байна. Хятадуудыг гаргая л гэж байна. Хай залуусаа. Англид ажилдаг гэдэг сэтгэгдэл байна. За авилгатай тэмцэх газрыг татан буулгах гэж байна. За бас бүр чингэхээр ч одоо бүр цагаанда гарах үз. Сайн байна уу? Би нэг сараас хүүхдийн мөнгө аваагүй, амжиргааны төвшин тогтоогдоогүйгээд би энэ сар төвшин тогтоолгохтол өмнөх сарын сарыг орох болов мэддэг бол хэлээд өгөөч. За та хүүхдийн 20 мянган төгрөгийг авах төр болцож шаардлагаурт нийцж байгаа бол өнгөрөх 4, 5, 6 дугаар сарыг чинь нийлж орохоор засгийн газар журам баталсан юм байл шүү. За имээдээ хайртай шүү гэсэн. Энд ч бүр мэдчилгээ болоод явлаа шүү. Залуусаа ажил хийгээд хариуцлагатай амьдраад сурчхаа. Тэгвэл хятадуудыг оруулж ирж ажил хийх алд байхгүй л гэж энэ бас нөгөө талдаа бодмоор юм. За Монголын охид эмэгтэйчүүд бол хүчирхийлэгчд байдгаа. Эрчүүд хүүхдүүдийг хүчирхийлдэг. Эрэгтэйчүүд маш олон байдаг шүү. За одоо хүчирхийлдэгсэн эрэгтэйчүүд байдаг бол бас сонирхол юм. За танаа нэвтрүүлгийг байнга үздэгэ. Хотын дарга. Энэ ч ногоон байгууламж болон хотын замыг шүн угааж цэвэрлэдэг машинууд нь яатсан бэ? Тоосчлт арай байна. Босоох Монголдо нэгдэн энэ засгийг унгая амжилт гэсэн байна.
За ус хөрс агаар гурваа хайрлах хэрэгтэй. Бидний ирээдүй устан шүү. Би G таймын асуудал юу болсон бэ? Бэлгээ мундаг залуу та хоёр таймжилтаа Булган аймаг Хотог өндөр суманд гамшиг боллоо. За энэхүү гэдэг хүний талаар юу ч ярихгүй маа. Хийсэн ланчгийг нь дуулахгүй маа. Үнэхээр хилмээр байгаа бол бүгдийг хилмээр юм аа. Бэлгээ минь 13 он Илбэг дэмжиж нэвтрүүлэг хийж байсныг чинь санаж байна. Баг хуулалт гээд. За 1 сарын цалин би удахгүй өгнө баримттай. Түүхэнд бичгдэх хүмүүс биш ээ. Чех улсын ярилцлагынхаа цагаа бизнес маягаар иргэддээ зарж байна. Ядарсан нэгнээ шулгаа болох хэрэгтэй. Өдөрт утас руу 300-аас 400 удаа залгахад утсаа авахгүй тийм байж болох юм уу? Заавал уншиж өгөөч ээ. Тагнуулын ерөнхий газар хуцыг шалгаач гэж. Харин хуц чинь хүн шалгуулад байна. Одоо миний ойлгохгүй байгаа юм л энэ шүү дээ. Миний хэлээд байгаа юм байхгүй. Хуцыг шалгаач гэдэг маш олон хүсэлтийг өгөөд ямар ч хуулийн хэлтийн байгууллага шалгахгүй байгаа маа. Хуцын гомдлоор улсын хурлын гишүүд хүртэл шалгуулж байгаа ийм нөхцөл байдлыг л ойлгохгүй л. За энэ хүний хөрөнгөнд бүдүүлгээр халддаг болмоор юм аа. 100 айл нүүлгэнч шиг. Хүний бизнест ингэж халдаж болдго юм. Ардчлалын шударга чөлөөт өрсөлдөөнд зах зээл хаана байна гэж байна. Паркийн пуужин хугарахын өмнө 2 өдөр чихарч дуурайд суух байтугай сонсоход чихэн чиртэй байсан. Тэгэхэд хүмүүс суугаад л байсан. Хүмүүс суух яах вэ? Тэр газар чинь тэгж дуурайд тахт нь суулгаад л байсан байгаа байхгүй юу? Цалинтай яасан бол энэ сарынх өөрийгөө битгий магталтаа гэж байна. За би ч өөрийгөө юу гэж магтлаа. За өөрийгөө магтахгүй. Хайрын хүүхэд харамсмаар юм аа гэж толгойт эцсийн буудлын баруун 2 жалганы замыг цааш машинууд эвдрээ дууслаа. Засварын мөнгийг хаанаас авах вэ? Шүүхээр явбал яах бол зөндөө мөнгө төлдгөө нийслэл хотын нэг хэсэг шүү дээ. Сайн байна уу? Энэ сансар утхны талаар мэдээлэл байна уу? За энэ сансар утхан гэж юм одоо бүр үнэхээр утгаалт. За гэр хороолт намар гэр хорооллын шон суулгасан энэ маш муу суулгаж ер нь хазаагаад хүний дээр унчгаар болжээ. Дараа зураг хаягтаа нь явууламж гэсэн байна. Тэгээрээ. За бэлгээ мундаг гэсэн сэтгэлийг одоо уншихгүй бай. Тэгэхээр ч одоо өөрийгөө магтсан болоод байна. Баттулга өршөөлийн хууль гарах болов танд амжилт хүсье. Монголд амьдрахад хэцүү байна. Хятадуудыг гаргая. 60 тэрбумын инх болт юу болоод байна? Эдгээр яасан байл гэж энэ хурцыг яагаад барьж шалгадаггүй юм бэ? Монгол хурцаас айдаг болж яасан их эрх мэдэлтэй хүн юм бэ? Энэ хүн чинь бүхэл бүтэн авилгатаа тэмцэх газрыг хөдөлгөөд бүхэл бүтэн их хурлын 3 гишүүнийг шалгуулж дөнгөж штэ дуудуулж. За хятадууд гэж байхаар архитагаа тэмцъя. За бэлгээ пүүжээ амжилтаа гэсэн байна. Инхвэр юмгийлэгч байхдаа өрийг тэглэж байсан. Илбэгд орж Монголыг дампууруулсан. Тэр хүзүүгээ хаана явнаа л гэж байна. Ховдын булганы баруун хилийн бомб ариг хитрхи болоод байх юм аа. Хил цэрэг гайл гээд бөөн хүн суртал гэж байна. Инх болтыг явуул яа гэсэн байна. Сансар утхны талаар мэдээлэл байна уу? Энэ бүр хизүүдлээ штэ гэж байна. Сайн байна уу та хоёр энэ өдрийн мэндийг хүргэе. Наад нэг мэдээлэл байна. Энэ нийслэлийн засаг дарга Батуул гэж Монголын шүүхийн шийдвэрийг л үл ойшогч даварсан эрх мэдэлтэн байна. 17-ны 1-р сард нийслэлийн зарим сургуулиудын захирлуудын үр дүнгийн гэрээг дүгнэх нэрийдлэр за шалгалт оруулж хууль бусаар дүгнэж үндэслэхгүй шийдвэр гаргаж захирлуудыг хүчлээр ажиллаас нь чөлөөлсөн байдаг. Нөгөө захирлууд нь хууль бусаар ажиллаас халагдсан гэж шүүгдэж маргалдаад 3 шатны шүүхээр тэдгэрийг бүгдийг нь ажилд эргүүлэн тогтоох шийдвэр гаргасан юм. Гэтэл шүүхийн шийдвэрийг огт биелүүлэхгүй шийдвэр гүйцэтгэлээс мэдэгдэл ажиллагаа хийсээр байхад огт хариу өгөхгүй дуудсан цагт нь ирэхгүй. Нөгөө шийдвэр гүйцэтгэгч нар нь яахаа мэдэхгүй. Засаг дарга болохоор дүлий байсаар хамгийн сүүлийн захирлыг ажилд нь тогтоох улсын дээд шүүхийн шийдвэр гарснаас хойш 2 сар болж байна. Хуульчдаас зөвлөгөө авахад албадаад шахаад шийдвэрийг заавал биелүүлдэг гэх юм. Гэтэл нийслэлийн засаг даргыг албадаж чадахгүй юм байна. Сонсоод байхад үндэслэгүй ажлаас халагдсан тэр тусмаа төрийн албанаас хаана явжлаа. Тэр тусмаа төрийн албанаас халагдсан хүн эргэж орох гэж байдаггүй юм шиг. Монгол улсад хууль үйлчлэгээ байсан нэг дарга нийслэлийн удирдлага юм байна. Надад баримт байгаа учраас гүтгсэн доромжилсан зүйл байхгүй шүү гэсэн ийм сэтгэл ирсэн байна. За ингээд сэтгэлдлүүдийн нэг хэсэг алгасаад би бас ганц нэг мэдээллүүдийг дуулгая. Сүүлийн үед энэ өмч хувьчлалт тойрсон асуудал бас нэлээд олонний анхаарлын төвд орж иргэдэд байна. Тэр дундаа энэ төрийн банк. Энэ дэр их хурлын гишүүд хүртэл өөрсдөө бүх проблем асуудлуудыг нь мэдчихсэн. Чуулганы танхимд байр суурь илэрхийлжсэнийг үзэгчдэд би дуулгасан. Юу гэхээр зэрэг хувьчлалд явагдахаас өмнө худалдаж авах эзэн тодорцсон байдаг тухайн асуудал яригдчихсэн. Төрийн банкыг хувьчлал хэн хувьчилж авах гэж байгаа юм бэ гэдэг нэр өнөөдөр албан ёсоор захим сайт дээр гарч ирлээ. Төрийн банкыг алтан гэдэг эмэгтэй аавна гинэ. Полит цэгийн сайт дээр байж байна.
Өмч хөвчлөлийг улсын хурал нухацтай хэлцэх ёстой. Өнгөрсөн хугацаанд 2 том өвч хөвчлөл явагдсан, үр ашигтай болж чадаагүй. Одоо бид хөвчлөлөө зөв явуулах ёстой. Гэтэл яг чуулган завсарлах төгссөн цайны цаг төгссөн үеэр канофтод өнгөрч болохгүй маа. Мятын хөвчлөлийг хар. Бид мятын хөвчлөлийг дангаар нь хэдэн 7 хоног хилцэх учиртай. Гэтэл компанид байдлаар маш олон төрлийн өмчийг нэг дор хөвчлөхөд оруулж ирж байна. Ингээ их хурлын гишүүд ийм байдлаар хөвчлөлд явагдах асуудлыг эсэргүүцсэн байр суурийг илэрхийлжсэн чинь нэг сонирхолтой зүйл юу болсон гэхээр зэрэг энэ төрийн банкыг хөвжилж авах эзэн нь төрийн банкыг хөвжлөх уу үгүй юу гэдэг шийдвэр гаргахаас өмнө тодорцсон байж байгаа тухай асуудал энэ полит сегмент дээр яригдлаа. Энэ их хурлын хариуцлагатай гишүүн хэлж байгаа албан их сурвалж шүү. Хөвчлөл ингэж явагддаг Монголд. Хулгай ингэж хийгддэг. Төрөөс ингэж юм хумсалдаг. Бүлэглэл гэдэг ингэж ажилдаг. Ингэж төрийн банкыг юу гэдэг тэндээс маш их олон тэрбум төгрөгийн санхүүжилт гаргуулж мөнгө угаасан иргэд бүлэглэн хувьчилж авах гэж байгаа энэ нөхцөл байдлыг улсын хурал хуульчлан дэмжих гэж байгааг эсэргүүцэж байгаа маа. Энд бол иргэдийн гэдэг олон нийтийн гэдэг эрх ашгийг ярьж сайн сайхан үлгэр ярих ямар ч шаардлага байхгүй. Иргэд төрийн банкыг хувьчлаад өгөөч гэж нэг ч санал гаргаагүй. Мятыг зармаар байна гэдэг нэг иргэний санал гарч байгаагүй. Хөрөнгийн биржийг зарчий гэдэг нэг ч иргэн байгаагүй. Үйл ажиллагааг сайжруулъя, шинжилье, өөрчлөе гэдэг зүйлийг ярьсан болохоос биш зараад байхгүй болгочих гэдэг асуудлыг ярьсан нэг ширхэг Монгол улсын жирийн иргэн байхгүй. Тэр хувьчлалын дараа үлдсэн үр дүн юу байсан бэ гэдгийг өнөөдрийн одоо юу гэдэг бодит жишээ чинь тодорхой харуулж байгаа учраас энийг одоо ус төржүүлж эсэргүүцэж байгаа юм биш. Угаасаа хандлага нь ийм урагшгүй болохоор дэмжиж явах үнэндээ бүр тийм ичмээр нөхцөл байдал үүссэн. Одоо та бүхэн хараарай. Төрийн банк хувьчлагдвал эзэн тодорхой. Эзэн тодорхой. Нэгэнт өнөөдөр Алтан гэдэг хүний нэр тодорцсон учраас одоо төрийн банкыг хувьчлахад Алтан гэдэг хүн авахгүй. Онгойчтой юм чинь. Алтан гэдэг нэрийг хасаад оронд нь юу гэдэг баг зүүцсэн алтан орж ирж авах л ийм л нөхцөл байдлыг хувьчлал гэж ярьдаг болсон. Политикийн нийтлэлийг үзэр үзэгч таавхан. За шуурхай цэгмэн дээр бас өнөөдөр нэг ноцтой мэдээлэл гарсан. Энэ өнгөрөх өдөр Булган аймгийн Хотгөндөр сумд үер буусан. Энэ үерийн улмаас одоо айлын хоттой энэ урсцсан мэдээлэл хүртэл байсан. Харамсалтай энэ за одоо хонь малч дүүрлээ. 6 настай бяцхан хүү одоо энэ үерт амиа алдчихсан ийм нөхцөл байдал байна. Эцэгчүүд минь энэ үр хүүхдтэй бас хараа хяналттай байхгүй бол үнэхээр одоо төвхтөн нөхцөл байдал үүсч чинь нэг юм зовлонтой байна шүү дээ. Бороо ордгоо ган болох гээд байдаг. Тэгээд ингээ орохоор газартаа шингэж нэвчдэг үер буучих гээд байдаг. Айл ал талдаа л одоо хүнээс шалтгааллах зүйл байна, шалтгааллахгүй зүйл байна. Гэхдээ бас одоо боломж олдсондоо урьдчилан сэргийлэх чиглэлд нь бэлдэж явахгүй бол гамшигын эрсдэлгээ чим чин зүгээр перхэл 1 минут секундын дотор л аваа явчихдаг л ийм асуудал байна. Ядаж л эд хөрөнгө хамгаалж чадахгүй юм а гэхэд үр хүүхдээ гэр бүлээ одоо бүрэн бүтэн авчулдаг үр хариуцлагыг иргэд хүлээх нь байна шүү гэдэг ийм мэдээллийг л 6 настай бяцхан хүү өөрийнхөө амиар л гэрчилж өгөөд явлаа да. Одоо тунал харамсалтай байна да энэ мэдээлэл бол. За хүүдлээ удагт хурдан морь дагдаг зам тавихаар болж байгаа гэж. Одоо өнөөдржингөө сошиалар бас л одоо битүү ярьсан нэг яриа энэ л дээ. Юу ч гээ чин засаг төр юм. Хүн нь явдаг замгүй тэгээ одоо морь уралддаг л зам бэлдэж. Тэгэл баахан уяачдыг төрийн тэргүүнд аваачаал залчгаар төрийн шийдвэр гаргах төвшөнд бол баахан морь уйдаг бүхөрлөлтөг нөхдүүдийг л оруулж гарал үр дүн нийгэм байгаа үстэй бодвол. Та нар боддоо налахынхаа замыг хардаа. Монголд буусан жуулчин болгон тэрэлж явж. Тэрэлж рүү явж байгаа ганцхан зам чинь налахын зам. Налахынхаа замыг засч чадахгүй хэдэн жил болж. Янзлаад өгөөч гээд гуугаад, гувшаад нэмэр байхгүй. Зүгээр л жишээ нь налахын зам байхгүй. Одоо тэгсэн чинь ийм хөгийн байж бас болмооргүй л. Хурдан морь уралдахаар тэрийг дагаж одоо машинууд дагаж явхаар их шороо босоод тэр уралдаж байгаа моринд унж байгаа хүүхдэд их эрүүл мэндийн ноцтой хохирол учруулад идэг учраас одоо тэнд одоо зориултын стандартын замыг 100 орчим тэрбум төгрөгөөр гэж шүү дээ. 100 тэрбум төгрөгөөр зам тавья. Ингээд одоо морь дагдаг зориултын замтаа болчих гинэ. Гэхдээ та нар дагахаар болчихооч тээ. Жибер морь хөөхөл болчихооч. Тэгэл эн чинь шороо босохгүй шүү дээ. Асуудал алгагүй шүү дээ. Зохион байгуулах комиссийн нь одоо юу гэдэг тэр хэвлэл мэдээлэл эмнэлэг эрүүл мэндийн байгууллагын цагдаагийнх нь усууд явна биз. Заавал уяач болгон нэг бандгаж унж тэр морийг дагах ямар албатай юм бэ? Одоо тэр тансаглалтаа дахиад татвар төлөгчдийн энэ олон тэрбум төгрөг зарцуулах гэж байгаа бол энийг чинь хүлээн зөвшөөрнө гэдэг хэцүү шүү дээ. Ийм нөхцөл байдал хандлаганда бас манай энэ төрийн эрх баригч шийдвэр гаргамаар. Энд бол 100 тэрбум төгрөг орохгүй шүү дээ. Нэг л ийм цаасл орно шүү дээ. Хурдан морины уралдааныг автомашинаар дагахыг хориглоо. 8-1-ийн ганц цаас орно болохгүй би даа тэр цаас хийж.
Ийм хүгийн байгаар ч болохгүй юм да. Тэгээд за олон асуудал яригдчихэе. Өнөөдөр захидлын өдөр захиагаа уншия. Барьж авсан дээр энийг уншчихъя. За Дархуул аймаг 10 дугаар баг Иргэнбаатар. За сайн хүний тухай сонсгоё. За ерөнхий сайд асан Бямсүрэн оновчтой зоримог шийдэмгийн шийдвэр гаргасныг хонзогногчд элдвээр мушгин гүтгэж эхлэхэд энэ нь ирмгийн баатарлаг хэрэг болохыг мэдсэн юм а. Монголын төлөө нэгэн үзүүр сэтгэлээр зүтгэдэг энэ хүн улсын баатар болох ёстой юм а. Ерөнхийлөгч санаж мэдээсэ. 2 Дархны өвгөн зохиолч Говьолтой аймгийн уугуул номч Харнууд Ширчингийн сүрэн хор гэж байна. Ухаарлал бясалгал сургамж шингээсэн олон бүтээл эсээ тууж жүжиг кино туйрвсан нь Монголын соёлд оруулсан гавьяат үйл мөрөө соёлын гавьяат зүтгэлтэн болоосой гэж байна. 3 гүн овогт аюурзан олон бүтээл армаанууд төрийн сойрхлоор сойрхогдох нь лавтаяа. Энэ улсууд намайг танихгүй. Бүх ном зүйлсэн сайнаар бүтээгдэн үлдсэн. 10 дугаар багийн иргэн Батсүх гэдэг иргэн юм байна шүү. Батсүх гэдэг иргэн ийм санаачлал гаргаж байна. За ерөнхий сайд асан Бямсүрэн гуайг бол хөдөлмөрийн баатар болох ёстой гэдэг ийм зүйлийг бас зохиолчдыг бол соёлын гавьяат зүтгэлтэн болох ёстой гэдэг ийм санаачлагыг иргэн гаргаж ирж байна. Ерөнхийлөгчийн сонирхол хаягдсан юм байна. Яаралтай уншаад өгөөрэй гэсэн захиа, бэлгээд үүдээ Монгол комментэд гэсэн захиа байна. За Монголд болж үтж байгаа бүхнийг цензургүй сайхан хүргэж байдаг 2 дүүдээ оройн амар амгалан айлтгая. Миний хань бидний нэрлэж заншснаар сайд нарын 2 дугаар эмнэлэгт ажиллаж байгаад өндөр насны тэтгэвртэй суусан намсраа жавын Бямба гэдэг хүү юм а. Ингээд ханы минь 2 хөлн өвдгөөр нь гинт хавдаж гიშгэж явж болохгүй болсон юм а. Үзүүлэхэд өвдөгний үений шингэн асуудалтай, яс ургалттай, үений өрөвсөлтөө гэсэн онцтойгоор эмнэлгийн уламжлалт тасагт хэвтэн эмчлүүлээд гарлаа. Тасгийн эмч самбуун хөгшнийг минь ямар эм тариа хийх ёстой, яаж үйлчлэх үү гэсэн сэтгэл гарган мэрэгжлийн ур чадвараа ашиглаж эрүүл энхийн манаанд өргөсөн тангарахта үнэнчээр яваа самбуу эмчтэй үнэхээр их баярлсан шүү. Мөн тус эмнэлгийн нярав жижүүр нарт нь туйлын их талархаж байгаагаа илэрхийлье. Өндөр настан хань өр хүүхдүүдээс нь гэсэн загтал Монгол комментэд хаяглагдлаа. За Дархуул аймагаас их захиа ирж дээ. Норов Ирэнчингээс Монгол комментэд яаралтай гэсэн бас захиа. Би нөгөө загтлуудаа харж байгаад амхандаа яаралтайг нь уншихыг л хичээдгийн шүү үзэгчтэй. Зарим үзэгчд маань захиа уншигдахгүй байна л гэдгийг төсвөртэй байгаарай. Сайн байцгаана уу миний би Норов Ирэнчин Дархуул аймагаас бичиж байна. Миний хань Отгон Баяр 2017 онд Монсул компанид ажиллаж байхдаа 17 оны 5 дугаар сарын 13-ны өдөр ажлын байран дээр үйлдвэрлэлийн осолд орж амнаас алдсан юм а. Тухайн үед миний бие 3 хүүхэдтэй гидсэндээ 5 сартаа жирэмсэн бэлэвсэрч үлдсэн юм. Тухайн үед манай нөхрийн ажиллаж байсан Монсул компани ажиллаж байсан Караны сагсунч үйлдвэрлэлийн осолд гарсан. Цагдаагийн байгууллага очиж үзлэг шалгалт хийсэн боловч тухайн өдөр мэрэгжлийн хяналтаас ослын газарт үзлэг хийж акт гаргаагүй учраас Монсул компаниас мэрэгжлийн хяналтын байгууллагад нин даруй мэдэгдээгүй. Цагдаагийн байгууллага энэ талаар шаардлага тавиагүйс. Нөхөр минь гэмтлийн эмнэлэгт 2 хоноод насурсан. Түүнээс хойш 9 хоногийн дараа нөхрийн маань ах мэрэгжлийн хяналтын байгууллагад өргөдөлөгч байж ослын актыг нь гаргуулж авсан байдаг. Гэвч тухайн байгууллага өөрсдийн буруугаа нууж дарагдуулсан байдалтай ажилтны буруутай битээр тайлбар баримт бүрдүүлж өгч байна. Энэ тухай мэрэгжлийн хяналтын байгууллагад гомдол гаргасан боловч тодорхой шийдвэргүй цагдаагийн байгууллагад өгсөн мэрэгжлийн хяналтын дүгэлтэнд зориултын бус кран ашиглаж байна. Ажилтан тавцан дээрээс унсан ажилтны буруу хэмээн ойлгомжгүй дүгнсэн ямар шалтгаанаар ийм дүгнэлт гаргасныг ойлгохгүй байна гэсэн иргэний арга гэрээс бас Монгол комментэд гомдол санал ирсэн байсан юу. Тэгээ сонсож байгаа бол ямар шалтгаанаар энэ хэрэг удаашраад байгаа талаар тайлбар хийгээд хэргийг хурдан шалгаж арга хэмжээ авах хохирлыг барагдуулах талаар анхаарч өгөөсэй гэж хүсэж байна гэсэн иргэний захиа. Найруулагч тохиогод байна уу? Болцсон юм тий? За. Тийм ээ, болцсон байна. За, Баасан гарагийн Монгол коммент 1-7 хоногийн бидний нэвтрүүлэгтээ нэгдэж нийлсэн санс сэтгэлээ бичсэн ирүүлсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр яригдсан олон асуудал бас авах гээх ухаанаар хандаараа үзэгчтэй та бүгдийн минь оюун ухаан мэрэгэн.
Амралтын өдрүүдэд тухтаа сайхан өнгөрүүлээрээ даваа гарагийн Монгол комментиг пүүжэвтээр хамт хөтлөн 18 цаг тэг минутаас энэ энэ дээр эргэж уулзъя. Амралтын өдрүүдэд тухтаа сайхан өнгөрүүлцгээгээрээ. Урайга хамт хэлчи Монгол комментэд нэгдэцгээе.